Би бол энэ нисэх өнгөсний бодолтой холбоотой асуулт тавьж тэрэн дээр хариулах ёстой гэж ойлгож л асуулт нь тавья гэсэн. Гэхдээ энэ либералчл энэ төр гэдэл коммунист нүмнист гэж яриад байгаа нь өөр юм ярихгүй болохгүй л дээ. Энэ нөгөө зах зээлд орчоод бид чинь нөгөө зах зээл бүгдийг зохицуулна гэж л бүх юм хөвчилж ячиад одоо өнөөдөр чи мэрэгжлийн ажилчин ч байхгүй үйлдвэрлэж чин газруудын бүгдийг нь хөвчилж авчаад тийм байсан одоо иймэрхүү байдалтай болцсон л доо. Тодорхой салбарыг бол ямар ч байсан бодлого гэж байна л да. Одоо бид чинь либералчл нэрээр энэ хөдөө орон нутагт нисчээсэн хэдэн онгоцудаа одоо хөдөө онгоц нисгэн баг болчихсон шүү дээ. Нэг юм одоо ингээд автобус юугаар л явдаг л болцсон л доо. Тэгэхээр энэ Бат Эрдэнэ сайдын саяны асуулт нэрүүлснээр сонсоход бол энэ зүгээр одоо либералч гэж ярьсан нь болохоос биш яг шийдвэр гараагүй зүгээр энийг ярилцъя гэж байгаа юм бид бол ерөөсөө урьчлаад бүгдээрээ мэрэгэн жараа хавлаад яриад байгаа юм байна л да. Тэгэхээр энийг бол явцын тулд нэлээ нарийн ярих юм байна гэж ингэж ойлголоо. За ер нь бол гишүүдийн гол санаа зовоод байгаа юм бол нэгдүгээрт энэ манай энэ боловсон хүчний бодлого олон жил бэлтгэсэн боловсон хүчнүүд маань дэлхийгээр нисэж байгаа боловсон хүчнүүд маань энэ либералчл гэдэг юм уу энэ бодлого энэ төр засвалоод Монгол хүний одоо нисдэг одоо хүмүүсийн тоо энэ төр багасчих юм гэсэн нэг асуудал байгаа. За хоёрт нь бол энэ үн тарифын асуудлыг хүмүүс их яриад байгаа маа. Одоо яг зүгээр бид чинь нөгөө их хүнд байдалд оронгууд юу гэдгийг юм уу нисгийнхаа нөхдүүдийг л дайчилдаг шүү дээ. Одоо тухайлах юм бол Японд аюул аваар гарлаа хэл нисгийнхнийг дайчилна гэж явдаг. Түүнтэй адилхан ийм шийдвэр мэдвэр гарахад бол бас энэ манайд байгаа ганц энэ төрийн бодлогод байдаг ийм одоо компаниг бол бид эргэж нэлээд бодмоор санагдаад байгаа. Энийг бол тэгээ явцын үнд ярих бах уу? А ер нь бол энэ үнийн асуудал яах вэ? Сая бол үн буурна гэж хэлж байгаа нь бол сайн хэрэг. За энэ үнийг юм бол хэдэн жилийн хугацаанд тогтвор байрна гэхгүй бол би одоо энэ бусад улс орнуудын жишээг арах юм. Зүгээр Германы жишээг би ярих дуртай үнэ л дээ. Air Berlin гэдэг нэг компани хамгийн амтхан үнэтэй гэж нисэж байгаад одоо сүүлд нь ингээд дампуурсан жишээ те. Тэгээд бусад улс орнуудынхны нэг гадны дотны нөхдүүд орж ирээд тэгээд эхлээд хямдхан байдаг. Тэгээд хэдэн жилийн дараа улс төрчин ч яваад өгдөг. А тэг нөгөө нөхдүүд маань бол хэдэн жилийн өмнө юу ярьсан мэдэхгүй тэгээд өндөр үнэн гаргаад ирдэг юмнууд байдаг. Энэ минийг юм бол зохицуулах бодлого явах уу? Гол нь бол тэгээд хотын юу хотгийн орон нутгийн хэмжээнд одоо нислэгүүдийн цаашдаа өргөжих үгүй юу гэсэн ийм нэг хідэн одоо энэ нислэгийн өргөжилд үнийн асуудалтай нэг тодорхой хариулт өгөөч. Баярлалаа. Бат Эрдэнэ сайд хариулъя. За энэ либералчлын үрэнд бол бид нар нэлээд олон зүйлүүдийг авч хэлцэж байгаа л да. Тэгээ энэ дотор бол агарын харилцааны асуудал бол нэлээд одоо том орон зайг бол эзэлж байгаа. Тэгээ энэ хүрээнд хэд их бид нар одоо үе шаттайгаар либералчнаа. Хит одоо гівгэнт ингээ нээлттэй ингээ хайчих юм шүү дээ. Зөвөр манайхан тийм ойлголт хийгээд байх шүү гэв. Жишээ нь одоо бид нар Европ руу хаашаа нисэж болох юм. Одоо нисэж байгаа нислэг маань ашигтай байгаа юугүй юу? За Аз дээр өшөө ямар нислэгүүдийг нэмж болох юм? За тэгээд энэ зохицуултын хүрээнд бид нар иргэний нийсхийн байгууллагын хооронд агарын тээврийн хилцээр хийгдэнэ. Зохицуулалт хийгдэнэ. Энэ зохицуулалтаар одоо ямар хэмжээнд бол үн ханшийг буулгаж болох юм? Энэ ханшийг бол тодорхой хэмжээнд бол барьж явах ёстой. За магадгүй хэрвээ одоо хин нэгний бол давмгаа ирэх ологдоод нэгэн дампуураад нөгөөх нь одоо гарч ирээд үнтэй өндөр үн гаргаад ингээд явчих ийм нөхцөл байдал бол үгүйсэхгүй. Тэгэхээр энийг өөрчлөн сэргийлсэн хамгаалалт хийсэн ийм хилцээрүүдийг бол хийх ёстой. Энэ дээр бол нэлээд анхаарал тавьж байгаа. Хариуцлагатай хандах ёстой. Энэ хоорондын гэрээнүүд дотор хариуцлагагүйгээр хандснаас ийм заалтуудыг оруулаагүйгээс бид нар энэ магадгүй алдаа гарах юм одоо үд хаалга нээгдэж болцсохгүй. Тийм болохоор цааш тааштай та бүхний ярьж байгаа энэ зүйлийг бол бодолцож урт хугацааны хүрээнд хамтран ажиллах Монгол улсын тээвэрлэгч буюу МЯТ компанид ямар үйлчилгээ үзүүлж болох юм? Хамтарж яаж ажиллаж болох юм? Нисхийнхэн тооцох юм уу? Эсвэл суудлынхаа тоогоор байх юм уу? Давтамжаараа хийх юм уу гэх мэтэн энэ бүгд дээр нь бол анхаарч ажиллана гэж. За нөгөө төгөр орон нутгийн нислэгүүдийг бид нар өргөжүүлэхээр бол бас тодорхой хэмжээнд одоо бодлого бол баримтлаад явна. Энэ маань бол иргэний нисхийн хүрээнд, саяны либералчлын хүрээнд бол хийгдэж байгаа зүйл. За өөрөөр хэлбэл одоо ерөнхий нислэгийн хөтөлбөрийг боловсруулж байгаа энэ хүрээнд. Энэ хөтөлбөрийн хүрээнд бол энэ иргэний нисхийн орон нутгийн нислэгүүдийг бол өргөжлүүлэх. За тэгээд татаасыг өгөх.
одоо бид нар чинь авцамтай болоод ирэхээр хүссэн хүсээгөө авцамаар явах урсгал маань илүү болчиход байна л да. Түүнээс иргэний нисхийн салбар нь өөрө унаад байгаа биш юм. Зөрж нөгөө авцамаар явдаг урсгал бий болчихж байгаа болохоор иргэний нисхийн салбарыг яаж дэмжих вэ? Тодорхой хэмжээнд татаастаа бас дэмжлэг үзүүлэх ёстой. Бид энэ жил бол жишээ нь 3 чиглэлд Баян онгор, Хөвсгөл, Говалтаа чиглэлд бол татаас өгөөд нисгэсэн. Өвлийн цагт. Тэгэхээр энэ татаасын асуудлыг бид нар бол бас тодорхой хэмжээнд бодлого авч явах ёстой. Нөгөө талаар иргэний нисхийг бид нар либералтад нээлттэй болгоно гэдэг маань Монгол улсын эдийн засаг нэлийн хэмжээний хөрөнгө оруулалт орж явах ёстой. Аялал жуулчлалаар дамжиж том хэмжээний одоо тийм эдийн засгийн хөдөлгөөн бий болох ёстой. Орлого болох ёстой. Энийгэ буцаад эргээд бид нар иргэний нисгээ дэмжих, мята дэмжих, орон нутгийнхаа нөслүүдийг дэмжих, татаасаа хийх гэх мэтлэн буцаж иргэсэн ийм эдийн засгийн кольцоо эргэлтэнд оруулах гэсэн ийм төлөв хийж. Бэлэгт гүшүүн.